Эрхэм хүндэт монголчуудаа, элэг нэгт баян зөрчүүдээ. Та бүхэнд ирж буй шинэ оны, шинэ жилийн мэндийг өргөн дэвшүүлье. Баян зөрчдүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын байгууллага гэдэг бол иргэний нийгмийн. Тэр дундаа төр иргэний гүүр болж ажилладаг байгууллага билээ. Мөн бид хөрөнгө оруулагч байгууллага. Энэ үрэндээ бид 2020-2023 онд дараах ажлуудыг хийж үзтгэлээ. Үүнд баян зөрчдүүргийг 2030 он хүртэл аль нам засаглахаас үл хамаарч хөгжүүлэх хөгжлийн зураглал бодлогын баримтчгийг боловсруулан хэрэгжүүлж байна. Ковидын амаргүй цаг хугацаа дүүрэг орон нутагт өгсөн том сургамж бол төрийн болон эрүүл мэндийн үйлчлэгийг иргэдэд түргэн шүрхээ хүргэх явдал байлаа. Энэ хүрээндээ бид баян зөрчдүүргийнхаан иргэдийн төлөөлөгчдийн хурал 28 хорог 43 болгон хувааж эрүүл мэнд төрийн бүх үйлчлэгийг иргэн бүрт ойртуулж өгч чадсан он жил байлаа. Иргэдийн төлөөлөгчдийн хурлаас баталж буй бүхэл төсөв санхүүтэй холбоотой ажлууд бүгд иргэдийн саналд үнэлэгдэж амьдрах орчныг сайжруулахад чиглэсэн гэж хэлж болно. Үүний нэг жишээ бол баян зүрх дүүрэг түүхэнд анх удаа өнгөрсөн 32 жилийн хугацаанд өнгөрсөн 64 жилийн хугацаанд дэд үтсийн чиглэлээр 50 байршилд 47 км автозамыг дүүрэг орон нутаг өөрийн төсвийн хөрөнгө оруулалтаар хийж чадсан жил байсан юм а. Төр хувийн хөвшлийн түншлэлийг бэхжүүлэх үүднээс бид хог тээврийн салбарыг хувийн хөвшөлд шилжүүлж чадсан. Мөн нөгөө төвөр баян зүрх дүүргийн 2020 он хүртэлх хөрөнгө оруулалтын дундаж хэмжээ бол 4.3 тэрбум. Харин баян зүрх дүүрэг өнгөрсөн 3 жилийн хугацаанд төр хувийн хөвшил, төр олон улсын байгууллагатай хамтран баян зүрх дүүрэг энэ хэмжээний хөрөнгө оруулалтыг бид татад төвлөрүүлж чадсан ийм сайхан бас он цаг байлаа. Үерийн амаргүй цаг үеийг бид бүхэн иргэдтэйгээ хамт даван туулж төлөөлөгч бүр тойрогтой ажиллах зардлыг танаж үерт нэрвэгцэн иргэдэд шаардлагатай санхүүж дэмжлэгийг бид үзүүлж чадсан. Гэр бүл хүчирхийлэл, хүүхдийн хүчирхийллийн эсрэг баян зүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал холбогдох зөвлөл эмэгтэй төлөөлөгчд бид хамтдаа нэг зүгт харж ажилласны үр дүнд хүүхэд гэр бүлийн хүчирхийллийн дуудлага 18.1%. Тэр дотроо хүүхэд холбогдсон гэм нэргийн тоо 13.1% буурсан үзүүлэлттэй байна. Гилээж бидэнд хүүхдийн төлөө хийж хэрэгжүүлэх олон ажлууд бий. 2024 онд энэ чиглэлд бид илүү ахид дэвшил гарган ажиллах болно. Эрхэм хүндэт баян зөрчшүүдээ. Дүүрэг маань хөгжил дэвшлийнхаа гараан дээр зогсож байна. Алхам алхмаар бид бүхэн урагшилж 2024 он та бидний хувьд амжилт бүтээлээ баттагсан, алдаа дутагдлаа зассан, гэр бүлийн үргэлжлэл болсон үр хүүхдийнхэн төлөө олон гэгээлэг, хүүхдүүдэд зөв хүн болж төлөвшүүлэхэд тусдаа ажлуудыг хийсэн шин сэргэлтийн жил байх болно. Онц солигдох энэ торгон мөчөд ажил албаа үргэлжлүүлэн усаа төлөөлөн зүтгэж буй төрийн цэргийн нийт албан хаагчдаа хүн ардынхаа эрүүл мэндийн манаан зогсож байгаа эмч, совилогч, эмнэлгийн ажилтнууд, улс орон ард иргэдийнхээ аюулгүй байдлыг хангаж ажиллаж байгаа төрийн албаа хаагчид, цэрэг, цагдаа, онцгой байдлын албаныхандаа тусгаалan баяр хүргэж гүн талархал илэрхийлье. Айлчлан ирж буй шинэ он эргэн бүр инх тух айл болгон аз жаргалтай байж ажил ундарч амьдрал буцалсан улс гүрнээрээ дэвшин дээсэлсэн хөгжил дэвшлийн жил байх болтугай. Ард түмэндээ шинэ жилийн баярын мэндийг дахин хүргэж баян зүрх хайрхнараа угуулсан энэ дүүргийн гэр бүл үр хүүхэд хайртай бүх хүн нь аз жаргалаар бэлхэж байхын үлзийтэй сайхан гэрүүлийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Та бүхэн сайхан баярлаарай.